Самацгано энэ хичээлээр за асар өдөр дэйттэй ажиллаж байгаа үед ашигладаг функцүүдийг тайлбарлаж өгье. За самнутсан хаб гэдэг функц. Ашиглаад чек бичиж. За today гэдэг функц маань болохоор ямар нэг аргумент авахгүй. За хэрвээ синтакс нь харах юм бол шууд функц бичигдээд алдаа нэгэд авчиж байгаа. За энэ болохоор өнөөдрийн он сарыг буцаадаг. Өнөөдөр 11 сарын 3 навтар буцааж байна. За энийг нэг юу зааж өгдөглээ. Volatile гэдэг. Одоо 11 сарын 4 болонгууд энэ шууд автоматар 11 сарын 4 болдог. Байнгын хувьсч идэг тийм функц байгаа. За now мөн адилхан. Ямар нэг аргумент авахгүй now бичлээ. За today-с ялгаатай. За тухайн яг цагийг буцаадаг байна. За одоо 1:50 болж байна. За энийг хэсэг хугацааны дараа дахиад ажиллуулад үзье. Энэ 100 дахиад ингэж дарах үед 59 болох ёстой. За weekday гэдэг нь болохоор 7 хоногийн ямар гариг бэ гэдгийг харуулж байгаа. За serial number гэдэг дээр огноогоо авна. За энэ today дотор яваад үзье. За энэ дотор мөн шууд ингэ бичсэн ч болно. Эсвэл энэ үдээ зааж өгсөн ч болно. За return type гэдэг дээр ийм янзаар буцааж болно. За хэрвээ нэг гэх юм бол за нэгийг бүтэнцэн гэж үзээд хагас нэг 7 гэж үзэх нь. За энэ юу гэсэн үг гэхээр тухайн өдөр хэрвээ бүтэнцэн байх юм бол x утгатай байна. За энэ бид нар жоохон тохиромжгүй. Monday-ийг 1 гээд бүтэнцэн 7 гэж үзэх юм бол тохиромжтой. За тэгэхээр return type-ыг 2 гэж сонгож. За энэ 5 гэдэг гарч тээ. Өнөөдөр 5 дахь өдөр учраас 5 буцаж байна. За week name гэдэг нь болохоор за тухайн огноо хэд энэ болохоор юу? Тухайн огноо яг тухайн жилийн хэд дэх 7 хоног юм бэ гэдгийг буцаадаг. Тэгэхээр 7 хоног хэддгээс эхэлдэг вэ гэдгийг зааж өгөөд тэгээд хэд дэх 7 хоног вэ гэдгийг нэж олно гэсэн. Тэгэхээр энэ return type дээр харж агаад за нэг дэх өдрөөс эхлээд шинэ 7 хоног эхэлнэ гэж үзэх тохиолдлын нэг ахна. 2 юм уу 11-ээс очлох нь. За 13 өдөр бид бодоход бичээд. За одоо энэ 45 дахь 7 хоног явж байгаа юм байна. За end of EO month гэж байгаа. End of month-ийн төвчлийг хэлж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр тухайн огнооны хамгийн сүүлийн өдөр нь ямар өдөр бэ гэдгийг бичдэг. За энэ start date гэдэг нь болохоор date-ээ сонгож өглөө. За нэг гэд сочлоо гэсэн чинь энэ тухайн хамгийн сүүлийн өдөр биччихлээ тий. За 0 гэд үтсэ. Энэ x утгатай нэрээ. Тухайн заасан огнооны за энэ таа болохоор тухайн заасан огнооноос хэдэн сарын дараах вэ гэдгийг хэлээд багш байгаа. За тэгэхээр 0 буюу энэ сарын хамгийн сүүлийн өдөр хизээ юм бэ гэдгийг зааж. За 11 сарын 30 гэнэ. За энэ сар 30 хоногтой юм байна. За өөр төсөлтөж үзье. 2024 оны 2 сарын 1. За 24 он чинь өндөр жил 2 сарын 29 хоногтой байсан. Тэгэхээр энэ документ дээр 2 сарын 29 гэж буцааж байна уу гэж үзье. За энэ үдээ сонгож өглөө 0. За 2 сарын 29 байна тий. За харин чи нэг гэж бичих юм бол дараа сар ашиглах байна. За нэг юм функцүүд байна.